Таач гомдмаар юм дөө. Гомдч л байхгүй. Энэ хорвоод ир чи хорноос амар юм бас байдаг штэ. Юу вэ? Эмэгтэй хүмүүс өөртөө эрэгтэй хүнийг дурлуулахын тулд идэх юм дотор нь тийм шившлэгтэй юм хийждэг байхгүй юу? Нэрээ маха. Чи гадар харж байгаа сте. Сайхан залууч бол сарвагч шиг эмэгтэй хүлээс суудсан байгаа. Тэгээд хаа тэрийг хаан зард юм бол та мэдгүй. Яах ч юм. Гүй зүгээр л хавлаа ингэж кино үзгөө. Өнөөдөр би цалингаа авч байгаа. Эсвэл хоолнд орох уу? Чи ингэж энэ гадаа 3-5 2 өрөөсч үгүй л гэрээ яваад лээ. Тэр хоёрыг дагуул авчиж нэрээ. Та ямар тэнэг юм бэ? Би юу гэж тэр хоёртой хамт явж идэв. Тийм ээ. Би тэнэг. Тэнэг болохоор чамтай хамт явахгүй гэж байгаа заа юу. Та яахаараа юм муухай аштай хэт юм бэ? Чи тэр гоё аштай залуучуудаар буруу газар сайгаад байгаа юм шүү. Аа. Гарч яахгүй юу? Та нэр гаднаас нь харахаар эмэгтэй хүнтэй нэг л сайхан харьцдаг хүн. Яг үнэндээ болохоо таны чөтгөр харсан юм шиг л байх юм. Та эсвэл ахаа арай эмэгтэй хүн сонирхдгүй юм уу? Юу гэнэ? Тэр нэг үгүй. Үгүй яах вэ нэг эрэгтэй хүнээ сонирхоод нэг тиймэрхүү юм байдаг да. Чамайг сонирхгүй болохоор ижил үстэй болчт юм уу? Нэрээ тийштэй. Би яагаад таныг тэгэж бодвоо? Би үнэхээр тэнийг юм а те ахаа. За би бэлтгэлээ хэлээ чи яваа. Жил болгон лээжийн төрсөн өдрөөр нэг юм улаан сарнаа авах юм. Энэ юу юм бэ? Чиглээд. Ээжтэй мэдлээч. Ээжээ. Тааман сайн сууж байв уу? Хоёр хүн таныхаа төрсөн өдрөөр хүрээд ирлээ. Хүүхдүүдийнх нь хичээл сургалт ажил төлөм сайн байгаа. Нэрээ ах уншаад сурчихсан. Одоо бол ном чөлөөтэй уншиж байгаа. Тэ. Хүүн оройгоор сургууль сурч эрдэнэ боловсралтай хүн болоод тандаа сайн яваа харуулнаа. Та үний ярьж байна. Би ээжийг хайж бодлоо юм гэж. Чи түрүү надад дандгаалснаа одоо ээжийн өмнө таангуул. За. Ээжээ хүүн одоо хичээл номондоо шамдаж дахиж нэг ч удаа компьютер PC тоглоом тоглохгүй. Таныхаа өмнө тангаргалж байна. Хэрвээ тэхгүй бол ах намайг ална гэсэн. Тэтгэмээ яриад байгаа ч. Андгаа бол андгаа штэ. Та ер нь аавынхаа царайг харсан уу? Хараагүй. Харахыг ч үсэхгүй.
Би л өөрийнхөө аавын царайг хармаар л байдаг юм аа. Ямар хүн байсан юм бол доо гэж бодохоор л. Таны аав ч яг сайхан хүн байсан хөө. Миний аав гэж нэг натрахуул гаргадаг байсан бох тий. Тийм яриад байна. Чиний аав сайхан хүн байсан юм аа. Мэдээгүй. Би нэг л итгэхгүй л байгаа шин. Яг сайхан сэтгэлтэй л байсан байж магадгүй. Та хоёр ер нь яагаад өөрчлөгдөв юм бол? Нэг ихийн хэлгэнээс гарчаад. Тэр ямар хамаатай. Ээж юу нь ямар хүн байсан юм бэ? Би царайг нь юусоо санддаг шин. Хажуу айлын хүмүүс л харигчийн инээтрээгээд янз бүрийн юм арай л идэгсэн. Би л ав итгэдэг юм аа. Ээж маань яг энэ улаан сарнаа шиг үзэсгэлэнтэй. Сайхан хүн байсан юм. Тэгвэл ээжид хайртай байсан хүн жил болгон сарнаа авчир тавьдаг юм болов уу? Мэдхгүй юм да. Ээжийг амьдаар налсан тэр хүн ч юм лээ. Ээжийг амьдаар налсан гинэ. Тийм ээ. Тэр мөн авш амьд л байдаг юм бэл. Би ээжийнхээ өшийг заавал. Чамайг амьд гэдгийг ширүүн дарга мэтгэл юм бол чи байтугай би ч өхөн. Тийм болохоор наана дуугаа дахиад угаа сууж заяа. Танд дуулах яаралтай мэдээ гараад. Тэгээд би зөвшөөрөл авдаг. Аваа, бид нар Америк яваач үү? Бид нар эндээ баймаар байна. Наад хүүхдүүд чинь миний өдөөс юм яриад байгаа юм шүү. Чи ороо юу юм бэ? Аваа, та битгий ээжийг зодолтоо. Бид нар таны өвөнд ороод Америк руу явъя аваа. Алтандуудыг таныг энэ сарын 30-ны өдрөөр дуусгуур болгож ажлаас Итгэдэг андмын чи яагаад иргэн над руу ирээдээ яагаад ирдүүний чуйрэхлээ өнөөдрийн тулсгал шигээ итгэдэг андмын чи яагаад